Эртэй үрдийн цагт Монголын зүүн хязгаарт хөхөө намжил гэж нэгэн сайн ир байжээ. Тэр үнэхээр хосгүй сайхан дуулдаг учраас хошуу нутагтаа ихэд алдаршсан байна. Гэтэл хөхөө намжил цэргийн албан татагдан Монголын баруун хязгаарт очижээ. Түүний сайхан дуулдгийг дарганд үе мэдээд хөхөө намжилаар ажил сургууль хийлхийн оронд 3 жил шахам зөвхөн дуу дуулуулсаар байжээ. Цэргийн алба хааж байхдаа нэгэн сайхан гүнжтэй танилцж гэн. Хөхөө намжил цэргээ салагдаж орон нутгтаа буцхуулсанд амарх хайртай гүнж нь Жонон Хар гэдэг морио дурсгал болгон өгсөн юмсэнжээ. Тэр Жонон Хар морь бол бутны үндэс булгартал, бул чулууг бутартал, дэлийн чулууг дэлбэртэл, дээлийн хавасыг ханзартал, хадан захионд халтирдаггүй, бутанд бүдэрдэггүй хатирдаг. Жигүүртэн шуунаас дутуугүй, жирийн морьтой зүйрлэшгүй, адууны дотор ганцаараа содон, арамгийн шинж төгс бүрдсэн, аюултай цагт нисэн дүүлж, амглан цагт алхаа гишгээгээр явдаг, эгээлт эзэн нь унахад эзнийхээ төлөө зүтгэдэг, эр хүний хань улсан ийм сайхан морь юмсэнжээ. Хөхөө намжил тэр мороороо явж нутагтаа ирэхэд нь хүмүүс хэдэн сонирхон түүнээс өөр мөр унахгүйд нь хэд гайхдаг байжээ. Хөхөө намжил Жонон Хар мороороо Монголын баруун хязгаарт нисэн очиж, нөгөө гүнжтэйгээ уулзаад өглөө болоход нь зүүн хязгаарт ирж адууга туусаар харьдаг байж гэнэ. Ингэсээр 3 жил болсон ч түүний хүмүүс өөр мэддэггүй байжээ. Хөхөө намжилынхтай ойролцоо нэгэн баян айл байлаа. Тэр баянд эгэл олныг үүмүүлдэг, эвтэн хоёрыг буснуулдаг тийм сүрхий ховч хүүхэн байжээ. Тэр ховч хүүхэн Жонон Хар морины эгэл бишийг эртнээс мэдэх болсон учраас хөхөө намжил хор хөнөөл хүрэх гэж санаархдаг бол. Хөхөө намжил үдэш явж амрах хайрт гүнжтэйгээ уулзаад тэр шөнөө буцах замдаа адууга туусаар ирж мориныхоо хөлсийг намдаагаад үүрд сайхад морио тавья гээд гэрте орж амран сууж гэнэ. Гэтэл нөгөө баян айлын ховч хүүхэн морины төвөргөн сонсож хөхөө намжилын эрхийг мэдээд уяан дээр нь сим очивол сайхан Жонон Хар морь санаамут ирснийг мэдсэнгүй сайн эзнээ хэмээн баясаад хэнхдэг цээжээ хөндлөлдүүлээд хөлстөө биеэ шилгэн газар цавчлан байж хоёр суганаасаа ич хэдийн хүчтэй жигүүрээ дэрвэлзүүлж байхыг үзээ. Нөгөө ховч хүүхэн үйн хайч үүлийнхэн хайчийг ханцуулж ирээд Жонон Хар морины жигүүрийг тас хайчлаад хайжээ. Сайхан Жонон Хар морин шид жигүүрээ хайчлуулснаас болж удалгүй үүд сайхаар мороо тавих гэж очтол үнэнч нөхөр болсон сайн морин уян дээрээ өгснийг хараад хөхөө намжилын дотор нь балартаж гашуудал харамслын гүнд оржээ. Хөхөө намжил нэгэн өдөр Жонон Хар мориныхоо толгойг дүүрайлган доор сийлж урт тийш бүхлэн үзүүр талд нь цар хийж хүлэг сайн мориныхоо ширнээс гүндий цараа ширлэж нянцсан сайхан сүүлнээс нь авч уртааш нь татаж модны давирхаа түрхэж дуугаргаад Жонон Хар мориныхоо янцгаах дуу, алхаа, гишгээ, арилжаа хатрааг нь тэр хөгжимдөө оруулдаг байж гэнэ. Тэр явдлаас эхлэн морин хуур Монголд анх үүсэж гарсан домогтой.